Бол улсын их хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн 9-р зүйлийн 9-2-ын 2-р хэсэгт заасны дагуу Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж Монгол улсын их хурлд 2024 оны 5-р сарын 27 оны өдөр өргөн мэдүүлсэн байдгаа. Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөөг Алсын Араа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, шин зэрэглэлийн бодлого, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нийцүүлэн Монгол улсыг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, засгийн газрын 2024-ээс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг дунд хугацааны хөгжлийн төлөвлөлтийн баримт бичгүүдэд тусгагдсан зорилго, зорилттой уялдуулан засгийн газраас санаачилсан Монгол зочлох жил, залуучуудын жил, шин хоршоо, чинээлэг малчин, атар дөрв, тарайлангийн тогтвортой хөгжлийн аяны хэрэгжилтийг эрчимжүүлэх чиглэлсэн нэн тэргүүнд хэрэгжүүлэх бодлогын төсөл арга хэмжээнүүдийг тусглаа. Хамтарсан засгийн газрын хурдтай хөгжлийн төлөөх зориг гэрээг удирдлага болгон Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөөг эдийн засаг, бүсчилсэн хөгжил, хүний эрхийг дээдлсэн засаглалын гэсэн 4 үндсэн бодлогын тэргүүлэх чиглэлийн хүрээнд урт хугацааны тогтвортой хөгжлийг хангах суурийг бэхжүүлэх зорилгыг тодорхойлж, дэд бүтэц бүтээн байгуулалтын 14 төсөл, тогтвортой хөгжлийг хурдасгах 149 төслийн хэрэгжилтийг эрчимжүүлж, салбарын реформуудыг хэрэгжүүлэхээр төлөвлөлөө. Эдийн засгийн бодлогын хүрээнд урт хугацааны тогтвортой хөгжлийн суур дэд үтцийг бий болгох 14 мега төслийг 2025 онд багтааж бүрэн эхлүүлнэ. Макро эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангах, эдийн засаг төрийн оролцоог бууруулах, салбаруудад реформ хийх ажлуудыг хэрэгжүүлнэ. Эрчим хүч, тээвэр, хөдөө аж ахуй, банк санхүүгийн салбарт реформ хийж бүтээмж болон өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийг зорино. Уулын уурхайн салбарт тусгай зөвшөөрлүүдийг ил тод болгож, биржээр арилжаалдаг уулын уурхайн бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх ил тод тогтолцоог бэхжүүлэхийг зорино. Төр хувийн хөвшлийн түншлэлийн хүрээнд эрчим хүчний суурилагдсан хүчин чадлыг нэмэгдүүлэх төслүүдийг хэрэгжүүлж, эрчим хүчний дамжуулах түгээх шугам сүлжээг өргөтгөн шинээр байгуулж, эрчим хүчний найдвартай байдлыг хангах төслүүдийн санхүүжилтийн хүлсвэрийг шийдвэрлэнэ. Мөн шинжлэх ухаан, технологи, нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх, бүтээгдэхүүний боловсруулалтын түвшнийг үе шаттай ахиулах бодлогыг хэрэгжүүлнэ. Хувийн хөвшил тулгуурласан бизнесийн орчныг дэмжиж, хөрөнгө оруулагчийн хууль ёсны эрх ашгийг хамгаалж, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх юм аа. Дижитал эдийн засаг, ногоон эдийн засгийг бодитоо нутгшуулж, ногоон санхүүжилт, татвар, зээл, урамшууллын оновчтой хөшүүргийг нэвтрүүлж, стартап, инновацийг дэмжих бодлого хөшүүргийг тодорхойлж хэрэгжүүлнэ. Мөн гадаа худалдаан дэх техникийн болон тарифын саад дутхрыг арилгаж, гадаа зах зээлд өрсөлдөх чадвар бүхий экспортыг нэмэгдүүлж, төрөлжүүлэх замаар олон тулгуурт эдийн засгийн бүтцийг бий болгож, эдийн засгийг тэлнэ. Бүсчилсэн хөгжлийн бодлогын хүрээнд байгалийн баялаг, нөөц байршлын давуу тал тулгуурласан бүсчилсэн хөгжлийн реформыг хэрэгжүүлж, бүс бүрд ач холбогдолтой томоохон төслүүдийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангана. Бүсүүдийг төрөлжүүлэн хөгжүүлэх татварын ялгаатай бодлогыг 2025 оноос эхлэн хэрэгжүүлж, бүс орон нутгийн төсвийн бие даасан байдлыг нэмэгдүүлэх, бүс бие даан хөрөнгө оруулалт татах, эдийн засгийн бодлогоор өрсөлдөх боломжийг бүрдүүлнэ. Орон нутгийн төвлөрлийг дэмжих хүрээнд Улаанбаатар хотоос орон нутг шилжин сууршиж буй иргэд аж ахуй нэгжил үзүүлэх бодлогын дэмжлэгийг үргэлжлүүлэн хэрэгжүүлнэ. Улаанбаатар хотыг 20 минутын хот буюу нийгмийн дэд бүтцийн хүртээмжийг зохистой түвшинд хүрэх бодлогын баримт бичгийг боловсруулж, түүнд цуурилсан Улаанбаатар хотын 2040 хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөө болон бусад хот суурин газрын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг боловсруулж, дагуул хотуудын хатуу зөвлөн дэд бүтцийг хөгжүүлнэ. Эдийн засгийн бүсчилсэн хөгжлийг дэмжин
төвлөрлийг сааруулж, улсын зэрэгэлтэй отын дэд бүтэц шин сууршлын бүс байгуулах ажлыг эрчимжүүлж, санхүүгийн эдийн засаг санхүүгийн хувьд бие даасан байх нөхцөлийг бүрдүүлнэ. Хүний хөгжлийн бодлогын хүрээнд иргэн бүр нийгмийн суурь үйлчилгээнд тэгш хамрагдах орлого олох хөгжих боломжийг бүрдүүлэхэд чиглэсэн гэр бүл, хүүхэд, залуучууд, ахмад насд нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн онцлогт нийцүүлсэн бодлогуудыг хэрэгжүүлнэ. Үндэсний баялагын сангийн тогтолцоог бэхжүүлж, тус сангаар дамжуулан эрүүл мэнд, боловсрал, орон сууцжуулалт, хуримтлалын хөтөлбөрийг хэрэгжүүлж, E-Mongolia платформоор дамжуулан иргэн бүрд хуримтлалын данс нээх юм аа. Хөдөлмөрийн зах зээлд нийцсэн мэдлэг ур чадвартай төгсөгчдийг бэлтгэх зорилгоор бүх төвшний сургалтын байгууллагын чанар суралцах орчныг сайжруулах чиглэлсэн арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлнэ. Боловсролд бүх хүүхэд залуучуудыг тэгш хамруулах зарчмыг баримталж, ялгаатай хэрэгцээт хүүхэд залуучуудын тэдний гэр бүл, орон нутгийн онцлог байдал нийцсэн тохируулгад орчин дэд бүтэц хувилбартай, гэрийн сургалттай боловсролын үйлчилгээг бүх төвшөнд бий болгоно. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, өвчлөлөөс урдчилсан сэргийлэх, эрт илрүүлэх тогтолцоог бэхжүүлэхэд чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ. Эрчимжүүлнэ. Иргэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг орон зай, цаг хугацаанаас үл хамааран авах боломжийг нэмэгдүүлж, цахим эрүүл мэндийн дэвшилтэт технологи, телемедицин, хиймэл оюун ухааныг эмчилгээ, оншилгоо, хяналтад нэвтрүүлэх юм а. Хүний эрхийг дээдлсэн засаглалын бодлогын хүрээнд төрийн албаны реформыг хэрэгжүүлж, үр ашиг, хүртээмжийг нэмэгдүүлэн, чадварлаг, ухаалаг төрийн албаны тогтолцоог төлөвшүүлнэ. Төрийн үйлчилгээний цахимжилт, процессын дахин инженерчлэлийг үргэлжлүүлж, шийдвэр гаргалт, үйл ажиллагаанд иргэдийн хяналт тавих тогтолцоог хиймэл оюун ухаан, дэвшилтэт технологи ашиглан бүрдүүлж, иргэдэд ойр төрийн үйлчилгээг бий болгоно. Авлигын төсөөллийн индексийг сайжруулж, бүх нийтээрээ авлигатай тэмцэх, шударга бус зүйлийг үл тэвчих, сэтгэлгээ хандлагыг төлөвшүүлэх арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх юм аа. Дээр дурдсан бодлогын тэргүүлэх чиглэлийн хүрээнд төлөвлөсөн төсөл арга хэмжээнүүдийг хэрэгжүүлснээр улсын эдийн засаг 2025 онд 8% өсөж, Монгол улсын экспорт 19 тэрбум Америк долларт хүрч, гадаад валютын улсын нөөц нэмэгдэж, инфляц зорилттой төвшөнд хадгалагдана. Мөн ядуурлыг бууруулж, хүний хөгжлийн индекс, засаглалын индекс, дэлхийн сай орны индексийг тус тус сайжруулна. Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөөний төслийг нэгд хэлэлцүүлгийн хэлэлцэж, шийдвэрлэж өхийг эрхэм гишүүдээсээ хүсэж байна. Баярлалаа тав.